За, өнөөдөр яах гэж байгаа лээ? Мэж гацчлаа. Одоо яах вэ? Үгүй, зүгээр чөлөөтэй. Бичлэгээ үз. Яа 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 яа, зүгээр. Ахиад эхнээс нь ганц бичлэхгүй. Өнөөдөр бид хэд reaction байж л та, би үгээ бодож штэ хайшин. За, өнөөдөр бид хэд Оюутны хов жив цувралынхаа дөрөвдүгээр ангийг үзэхээр ирсэн байна. Хэн хэн ямар reaction гаргахыг харцгаая. Яа. Ахиад эхэлчихье. Сайн байцгаана байхгүй мó, guys? Сайн байцгаана уу? За, 1 2 3. Сайн байцгаана уу? За, өнөөдөр бид нар Оюутны хов жив цувралынхаа дөрөвдүгээр ангийг reaction хийхээр цуглацгаасан байна. Та бүхэн бид нартай хамт хүлээн авч үзээрэй. За, эхлэх үү? Эхлэх үү? Нэ. Яагаад заавал миний хэвтэж байгаа хэсэг гэж. Ийш битгий ёо. Хармааргүй байна. Байран гэхдээ ингээл гоё шүү. Йой, миний хэвтэж байгаа. Одоо босоод ирлээ. Яалчгүй унтж байгаа сэрж энэс үү. Яа. Үс чи яа. Харин тийм ээ. Өө, энэ ус мөс. Ингээд торос шиг эргэлдээд эхэллээ. Яг унтж байгаа юм шиг. Яг турж хүлээ. Яг турж хүлээ. Муу байсан бол гоожиж болохгүй юу? Чи нэр ялгаа гэж яасан бэ? Би арай оролдоо хоёрт нь бүртгүүлсэн байгаа. Удахгүй яг уу цагийн ажил хийгээл эхлэх байх. Надад нэг хоолны мэнд бусад За, энэчнээс бүтэхгүй санаа эхэлнэ. Мах хулгайлцдаггүй тэгээд. Хулгайлахгүй. Одоо энэ та нар миний явуулсан Би дөрөв яг юу сэтгэх гээд байгаа юм шүү. Тийм. Йоо, миний тэр үсийг хараа. Зүгээр миний хэлсний Энэ үснүүд нэг бүтэхгүй. Орж ирсэн мөнгө нөгөө утгатай цэвэр хэлээ яваад байгаарай заа юу. Мөнгө авна гэж яриад ах юм. Тэг хэний ханс руу юм. Энэ гэхдээ яг нэг оюутны байранд байгаа юм шиг болсон шүү дээ. Бүгд үсэн сэс. За, тийм яг хэвтэж байгаа бас ирэхээр яг л юм байдаг. Оюука дансаа өгчих үү? Йоо. Яа. Яа. Ямар юм? Энэ бол үнэхээр аймшигтай хэсэг. Яа, бүр яг нөгөө нэг хийц хурж байгаа хүмүүстэй унтаж бас тэр орон дээр хэвтсэн үснүүд. Тэр үс үс Ингээд дүрдээ амсын орцсон юм байна. Тий. Энэ хэсэг хамгийн инээдтэйс нь Оюукагч дээр мах хулгайлах санаа гаргадаг гэсэн л байлаа гэж. Тийм. Нэг нь яачгүй мах хулгайлж үтсэн байгаа байхгүй. Нөгөөтөө зааварчилж үтсэн байгаа юм. Энэ гэхдээ нөгөө дээр үеийн оюутнуудын Практик байдаг байсан байх. Одоо бол ер нь хэцүү тийм. Өөр яг бид хэдийг бараг төрөхөөс ч өмнөх үеийн ах эгч нар юм. Одоо л байхгүй. Одоо л нөгөө өлсгөлөн оюутан гэдэг юу чинь бас нэр томьёо хасагдчихж байгаа штэ. Оо. Цуглчаад яах ойлгохгүйсэн бэ гэж. Энэ дээр гэхдээ учраа олох гэж нэлээ юм болсон. Учир ярьж өгч. Миний утас харагдахгүй байна. Татаж авсан гэдэг. Тийм. Өнгөрөө. Сая хэдүүлээ сургуулийн бүгд дэжгүй гэсэн заа. Аа. Хэдүүлээ ингэж яхаа хэдүүлээ ингэж яхаа Яг тийм үү, тэгэл хэдүүлээ нэг гэсэн чи яг гадар юу хийх юм? Миний заалт хийвэл яах юм? Аймар проблемтэй хүмүүс ээ. Бид нар дөнгөж тэгээ хоолны ч мөнгөгүй сууж. Одоо тэгсэн чинь Анако ярьж 7 хоногийн хоолны мөнгө олчихсан биз. 7 хоногийн хоол. Одоо тэгээ сургууль 7 хоногийн хоол. Тийм шүү. Их юм байгаа энэ дотор. Тэр гарц марц юм. Мөнгөөр тасрахгүй. Тэр ордог хэсэг дургүй. Аймар тэнэг гарцсан. Яа. Энэ ямар гоё юм бэ? Өөр түвшинд байна. Яа. Йоо, би ямар уун шиг харагдсан юм бэ? Чи нэлээд харт камер хардсан юм шүү. Үгүй юу? Үгүй, би бол хэмжээнийхээ. Тэр би бүр аймар том биетэй харагдчихэдэггүй. Юу? Бүгдөөрээ юм хав харгууч байсан. Аймар алгаж шүү дээ. Яг энэ гурав хайцаж байгаа юм бол аа Синдура гин. Энэ зүгээр ордог хэсгийг хүртэл 2 3 авсан. Yes. Аймар хэцүү санагдсан. Зүгээр Нэг хичээл бол сүүлийн хичээл байгаа. Тийм болохоор 2 2 2 2. Тийм болохоор баруун. Тэгэл тэр нэг ойлгоод байгаа шиг царайтай сууж шүү дээ. Энэ анхан дээр над дээр ингээд зүү тавьж үзээгүй шууд над дээр зүү тавина гэж хэлсэн. Би тийм номиогоор ингээд шууд та зүгээр ингээд эхний ээлжинд зүгээр нэг жоохон залгачаа шууд цэг дээр хатга гэдгсэн. Тэр дээр би бүр ингээд эхэндээ аймар айгаад тэгээ би ингээд зүүнээс айдаг аа гэж бүр ингээд хэлсээр байгаад болиулсан. Та Би тэгсэн. Гэхдээ анх үгээ шууд тэгсэн шүү дээ. Угаасаа мэдэхгүй Угаасаа сураад хатга гэж хэлээд тэр чинь тэгээ. Тийм. Зүгээрээ зүгээр гээд. Тэгээ номио бүр итгэцэн би чадна чадна би зөөлөн гартай нам хүн зөөлөн гартай гэдэг. Номио угаасаа аймар зоригтой л доо. тий. Тэгээ би зориггүй байхгүй юу? Би хатгуулах гээд байгаа байхгүй юу? тий. Яг тэгчихсэн тэгээ би бүр тийм нэлээ сүүл рүүгээ айсан. Эхэндээ тоглож байгаа байх гэж бодсон. Тэгээ сүүл рүүгээ айсан. Угаасаа тэр ялч номиог чадах ч гээл хэлсэн. За илүү үзээтэй гэж ингэж барьж барьж Тийм. Тэр бүр аймар. Бэлэн байсан. Зүүлэхэд бэлэн байсан. Тийм байхаа. Тавиулахад ч бараг бэлэн байсан байхаа. А гэхдээ Очроо ахыг тавина гэвэл арай дээ. Тийм. Тэгэхээр бас аймар агаа. Юу ч мэдэхгүй хоёр штэ. Тэгээ би тэгэхэд бас тайлбар бол нэг тийм бас аймар байсан. За окей энэ үг нь. Юу. Ажилтан Алтууяг манай ангийн хүүхэд гарсан энэ хэсэг дээр тий. Тийм. Одоо уг нь хамт байсан бол хөгжилтэй ах үлээ. Тийм. За энэ бол гарч аймар их болох байх. Тийм. За одоо үргэлжлүүлээ харъя даа. Гоё гоё зааж байгаа манайх. Аймар сандраад. Аймар сэтгэлээсээ заадаг тийм дээр ингэж байгаа л. Золиосны хоёр. Аа вау. Энэ зүү аймар сонин юм л шин. Гэхдээ зүү тавих аймар байхаа. Аймар сайн сэтгэл шарц. Нөгөө ихтэй сайхан тоос. Ихтэй юм шүү дээ хүүхдүүд. За энэ яг барай гэсэн. Саяны тэгээд нөгөө нэг хүүхдүүд олдохгүй нэг дөрвүүлхнээ суугаад хахаар аймар тэнэг те. Тэгээд ингээ хүүхэд олох гээд тэгсэн чинь ингээд санаадгүй байдлаар тийм уламжлалтын хичээл орчин тавынх те. 5 дугаар курсынхан те. Тийм. Тэр хоёр хүнд баярлаа. А тэр ахын нэрийг Хөдөө гэдэг би тэрийг тод санаж байна. Баярлаа. Их чинь сайн мэдэхгүй. Тийм. Ингэж хараад л байдаг. Баярлаа. Саяны харц марц бол ямар iconic харц. Ингээд орно гэсэн хүн ингэж орсон байл эсвэл зүгээр ингээд Гуйсан юм аа. Им хэвтчихсэн юм. Энэ бас хүнд баярлаа гэж хэлье. Энэ нөгөө эмнэлэгт эмчлүүлж ирсэн хүн. Хүний гуйцсан бас. Хүзүүд баярлаа. Тийм баярлалаа. Энэ оюутны байраа өрөөгөө хэрэглүүлсэнд бас баярлалаа. Тий. Тийм манай маркетингийн албаныхан ер нь аягүй цөөхөн лээ. Тэгээд хүн гуйж бичлэгэнд аймар их оруулдаг. Тийм, яаралтай яаралтай. Тэгэхээр нөгөө нэг оюутны байр бас яг эхлэе гэсэн чинь олдохгүй. Нилээн хайж явж байгаад тэгээд аймар уриалгахан оролцсон 200 аль ангил аль өрөөлөө. Тийм байхаа. 13 байсан байхаа тий. Өрөөгөө ашиглуулад бичлэгэнд оролцсонд баярлалаа. Хүмүүстээ баярлалаа. Тийм. За одоо энэ манай бас зааварлагч багшийн дүрд орсон юм аа Алтууяг ах маань. Одоо үзье. Тэр шүү. За мэргэжлийн үг шүү. Аймар мэргэжлийн. 150 болчихсон. Нэгэн чигт явуулаа. Доор тараад болсон ирсэн. Өө эмчилгээ хийж чад яагаад ярилцаад байгаа. Эмчилгээний өрөөнд би яриад л та. Гарнаа гарган гарган штэ гарган гэж байгаа шиг. Эмчилгээний өрөөнд би яриад л та. Яа. Тийм. Тийм ээ. Энэ хэсэг бас аймар Цаанаасаа яг хүчээр уурлаж байгаа үе шиг харагдчих. Сая бол яг загнаж байгаа үе шиг нэг харагдах. Гэл ингэж инээгээд бид хэд ингээд агааг ингээд яг авч байгаа штэ. Тэнгүүд бид хэд ингээд наана камерт орохгүй юм чи ингээд ингээд инээгээд байсан байхгүй тэгч. Битгий инээгээд л битгий цаашаа хараад. Аягүй хөөрхөн. Яг мэргэжлийн юм орж ирсэн шүү сая. Тийм. Тэгээд загнах юм дээр бол загнах ганц хэсэг дээр бол загнаагүй санагдсан. Тэгээд нэлээн хичээж оролцсон. Аймар гоё хүнд гоё загнуулах чинь гоё юм байлээ гэхгүй юу? Би өөр ард нь тагнаа л байгаа таа. Тийм. Яа. Одоо бүгдээрээ санаа. Йоо, энэ одоо бараг гэж хэлье. Оо. Манайхан санаа нь юу вэ? Яа. Яа. Яа, багийн Одоо ч гоё юм хэлсэн дээ. Хөөр хэсэг. Чамайг танаа хулгайлаад гарна гэх юм бол ёстой хогч шүү. Ёстой хогч шүү. Ойлгосон биз? Ойлгосон биз? Үгүй надад тэгж бодлоо. За тэгвэл манайхан гэхдээ мөнгөөр. Сайшаа би сургуулийн хүүхдүүдэд хэрэгтэй юм байж байсан. Яа. Аягүй ерөнхий яриад. Би сонгуул хоцорлоо. Бичээд жоохон юм Энэ хэсэг явахаас нөгөө нэр яриад хоёроос. Одоо ингээд Энэ хэсэг дээр л би хамгийн cringe хэлдэг. За яагаад тэгэхээр нэг юм болгон дээр би угаасаа аймар дургуйлсан. Очроход хүртэл орж ирсэн аймар дургүй. Манайх баг ийм гэж аймар иймээс болохоор би бүр. Аа гэтээ угаасаа ялчгүй би мөнгө ярихаар бүр шал өөр болж илүү хөмсөн хөмсөний өргөл төрөл тустай байгаа. Тэгээд нэг юм нь бас Очрохын дүрэг гэдэг хүмүүс ямар яаж хүлээж авч байгаа бол аймар муу дүр штэ. Тийм уул аймар муу дүр. Очрох бол яг өмнөх цувралууд дээр ерөөсөө тийм муу дүр байгаагүй штэ. Ер нь бол тийм номын тийм дандаа хичээл хийдэг тийм хүмүүс штэ. Одоо энэ дээр болохоор яг тийм cringe дүр орж ирж байгаа болохоор хүмүүс тэр нэг буухгүй байх гэж бодсон. Гэтэ ерөөсөө царай нь нэг тийм муу дүрт орчихоор царай биш. Одоо level up хийж ах шиг байна. Туршилцаар л байна бид нар. Дараагийн шат руу орж байгаа шиг. Яа, энэ хэсэг одоо аймар юм. Тэр энд яасан? Харин ерөөсөө. Одоо ороод ирэх. Аймар дургуутсал илэрхийлэх юм яаж хахад. За сайн байцгаая. Чи яг манай үзэгтээ. Манайхан бүгд сэдв болж байгаа. Үши яана би. Чи яг манай үзэгтээ байна. Аймар дуртай. Вау. Энэ ингээд байранд зураг аваад дуусгаад бидэд тэгээд номын санд ор зураг аваад тэгвэл оргил хичээлдээ байж таарад нилээ яаруу хийсэн. Аймар гуйгаал тийм ингээл нөгөө нэг гялс хичээлийн дундаар багш наахаа зэрэг гялс гараа тэр. Тэнгүүд би ингээд аймар инээд алдаж малдаад яатсан юм мэдэхгүй зөө. Яг нэг ингээд байранд авах зураг дууссан болохоор аймар цанс сэтгэл хангалуун байсан юм шиг байна. Бүр нэг инээд алдаад тэр нэг залууг авах гал зүгээр юм. Гэс авчи. Залуу арсан шал өөр болж ирж байна. Ингэж мэдэхэд яаж байгаа. Тэгээ надад тэр бичлэгийг бас харуулчихгүй их муухай. Би ямар аймар инээд минэ гэд баясгалантай байгаа юм бэ гэж л. Тэгээ энэ бичлэг хийхэд ер нь номын сан дээр оруулж бичлэг хийлгэсэн Сумья багштай баярлалаа. Тийм, багштай баярлалаа. Номын сан хэрэглэх Сумья багштай баярлалаа. Бид нар аймар дуу шуугиан тусалж дэмжсэн. Ороод яс яадаг ч гэсэндээ бас л ерөнхийдөө тодорхой хэмжээнд дуу гаргаж байгаа. Тэнгүүд бид нөгөө бичлэгээ хийчихүү гэнгүүт тэг тэг гэдэг. Аймар гоё уриалах хүлээж авсан дээ. Тийм. Тэгээ бид нар чинь эндээс гадна бас дахиад өчнөө бичлэг хийж байгаа шүү дээ. За окей үргэлжлүүл. Тэр компьютер дээр юу оруулсан бэ? Чат ороо суугаадсан байх яхаа. Айгүй нухацтай биш үү? Аймар чухал царайтай. Аа. Яа. Хэрэгтэй юм бол оруулсан байсан байна. Чи би энэ зураг зураа сууж исэн шүү дээ. Энэ яг юу хийгээд байгаа юм бэ? Хурам гаргаад. Би жоохон тоо бодох. Аймар Одоо энийг харж байна. Энэ угаас юу ч хийх юм. А тэгээ утсан сайн. Тий. Тий. Минут уншлага хийгээ суугаад уншиж энэ точроо ингэсэн за ингээд ингээд. Тоогоо нэмээ харж байгаа. Нэмж явахгүй 1 2 Энэ 3 хоёр зүгээр нэрээ яалтчгүй тий. Яаж хийдэг хүмүүс байдаг шүү дээ. Тэр нь худлаа нэг хүсээ. Яг тэр хүмүүс шиг тий. Утсаараа тоо боддог гэж. Та ч бүр нэр тооцоо гаргахгүй шүү дээ тий. Адил хэдэх ойролцоо. Тэгээ тооцоогоо цаасан дээр гаргачихсан шиг бодож байгаа ба тооцоогоо. Бүр level up хийгээд байгаа байхгүй. Тэгээ манай нэг бичлэг дээр бас очиад тэгсэн байсан шүү дээ. Нэг юм ингээд хичээл ангид орж исэн бичлэг дээр харандаагаар нэг юм зураа. Тий, зүгээр дээгүүр нь ингээ гүйгээд байсан юу ч бичихгүй. Тэр арай үнэмшилтэй бас байсан тэр юм. Тэгээд энэ дээр би бас зүгээр л бичиж байгаа шүү дээ. Би нөгөө нэрээ юу гэх юм уу? Зүгээр хүмүүсийнхаа нэрний эхний үсгийг бичиж бичсэн л. Тэгсэн чинь би энд ичихгүй зураг зурцсан сууж байгаа зэ. Тийм юм жаа. За оргиол бол яг Яг мэргэжлийн Өмцөн л юм байна ямар ч тий. Дизайн харсан юм байна. Оюутан бас цаас хараад мэдээлэл хайж байгаа бай тий. Окей, би яг нөгөө нэг зүгээр дугааруудын ингээ дугаарлаад байсан байхгүй юу? Я нэг Арай нэг дараалалд оруулсан юм шиг үнэмшилтэй харагдах гад. Хүмүүс Миний хэсэг бүр ямар Бүхэн би тоосон байх. Би тийм орж байгаа ч мэдээгүй байсан. Яа за. Материалаа өгөх гэсэн чинь санаа авахсан хүлээж авахгүй. Йоо. Йоо. За би жалуул лог хэлж байгаа тийм. За битгий жүжээд байгаарай. Йоо. Тэр хүн ганцаараа яаж хийж хэлэх юм? Би сууж байгаа шүү дээ. Хажууд нь сонсоо сон. Та хоёрыгоо ингэж байгаа юм тийм. Аа тонгой. Яа. Манай ажил Хүмүүс хайраа гэж орж ирсэн юм дээ. Нэмээ. Чи энэ талаар нэг юм хэлэхгүй юу? Яа, энэ хэсэг гэхдээ аймар лаг орж ирсэн юм. Миний тийм би өмнө хэлье. Нэмээ. Миний тийм би өмнө хэлье. Энэ дээр нөгөө манай шинэ яг дүр яг Тийм, шинээр орж ирж байгаа тий. Яг хамгийн анх гэж. Тэр. Эхнийх нь юм жоохон иччихлээ. Сонин болоод л иччихлээ. Эсвэл үргэлж тасдаг юм байна. Би мэдэхгүй жоохон хичээд байна гэж. Яг үтсэн чинь аймар хиччихлээ. Энэ дээр гэхдээ инээгээд ерөөсөө явж ордог хэсэг дээр ордог хэсэг дээр ерөөсөө инээгээд явж өгөхгүй байсан тий. Гэнэт гэнэт инээ. Гэнэт аймар инээд хүрээд л ерөөсөө хайраа гэд дуудахаар нэг тийм дасал болж өгөхгүй инээд хүрээд нэг. Яг нэг тиймэрхүү байсан. Оргио ах хүнээр хайраа гэж дуудуулаад дассан байсан бох уу? Одоо яг эхэлсэн цагаас хойш найз. Тий, цуврал болгон дээр. Дунд нь ингээ хоёр гурваар өсөөлж илдэг те. Тэгээд энэ хэсэг дээр надад хамгийн үгүй санасан нэг ширээ ингээл байн байн нүдэл идэх. Ёо тэр бүр. Тэр миний гар хөхөрсөн байсан шүү дээ энэ хэсгээр ингээд аймар цөгсөн юм шиг л ингээ хөхөрсөн байсан бүр. Тэгсэндээ бүр хит хит тавсандаа ингээл. Та. Үгүй ууртай юм шиг харагдахын тулд тэгээ цохихоос өөр арга байхгүй шүү. Би ч гэсэндээ тэр ааштай юм шиг харагдах гэж нэлээд хэцүү байсан л даа. Тэгсэн чинь тэгээд тэр нөгөө нэг цаг дууссан газар тэр цаас шидэх хүрэл ёстой тэнэг байсан. Энэ дээр нөгөө цэгийн тэгээ яасан юм бэ гэдэг дээр бас цэгийн ерөөсөө нэг уурлахгүй. Зөөл харагдах. Тэгээ яг яасан юм бэ гэх. Энэ чинь нөгөө юу байхгүй юу? Би тэгээ энэ яг ангид байх юм дээр бол нэх их текст мэгч хэлээгүй ер нь бол. Тэгээ ингээ би чинь тэнд тэгээ Анука бас ингээд энэ чинь ерөнхийдөө ингээд аймар богинохон хурдан өнгөрч байгаа боловч ингээд бичих гэж аймар уддаг. Тэгээ тэр оронд Анука бол бас зогсоогоороо дандаа байсан. Би тэнд бас суугаагаараа байсан. А тэгээд нэг текст хэлэхгүй. А тэгээд нэг юм байхгүй зүгээр ингээд харж байгаа хөндлөнгөөс ажиллаж байгаа байсан болохоор тэгээ гэнэт нэг юм хэлэх болсон чинь хэлж чадахгүй. Тэгээ ер нь тийм байдаг. Тийм. Ер нь инээ гэхээр инээж чадахгүй, уурлах гэхээр уурлаж чадахгүй л байгаа юм даа тийм. Надад бол нэг жоохон өгөгдөл байхгүй л байгаа шиг. Гэтэ яг хичээж байгаа. Тийм байсан тайлбар дээр. Сайжиртай байгаас тий. Тийм тэгээ бид бас гэнэт л ерөнхийдөө Тунгааг гуйсан. Ер нь бол ингээд хүн хуучин аймар хэрэгтэй байдаг. Тэнгүүд би гэнэт л хүн хэрэгтэй гэхээр нойр аймынхаа хүн болгоныг дагуулж ордог дөө тийм. Тэгэл шууд залгаал бичээл ч юм уу. Уулзаал бараг коридорт би бүр ингээл орилоод тэрнгээр дүр орилоод нэг хүн хэрэгтэй байна гэж мэгээд нэрээр нь тэр хүүхдийг дуудаж муудаад ер нь их тийм. Коридороос гарч гэнэт зогссон нөгөө хүүхдээ зогссон. Орцгоо гуйж. Тийм. Гуйж штэ яг штэ гэх. Тэгэхэд бас аймар гоё уриалга хүлээж авсан Тунгадаа баярлаа. Тэгээд эхнийх нь юмад авсанд баяр хүргэе. Баярлах хүмүүс ямар их байна. Тийм. Яа. Маргааш энэ ширээн дор нийтдээ байрлуулаад бүхнийг алгасал бичлэг уншиж заяа. Йоо, энэ гурав бол нэр. Бид гурав чинь ажиллагаа тавьж байна. Ингээд ингээ харахаар нэг учрах нөгөө гэмгүй гэмтэн намайг хүргээд би төрхөлээ. Дуу муу бол. Аа. Яа. Классик түвшинд аваачиж байгаа гэж байна. Хүмүүс хараагүй байгаа. Гэтэлт явсан. Энэ гэтэлтэхтэй аймар инээдтэй гэх. Яа. Харц марц үл юм вэ? Тохиролцоо. Муу боллоо. Би нэг хулгай гэж байгаа юм шиг. Гэтэ ер нь хулгай гэх мөн биз дээ. Аймар ичмэр. Аа. Ийм болсон байх нь шүү. Тийм ээ. Бодсон юм байгаа. Айгуу. Нөгөө амиж болсон байгаа. Одоо подкаст. За за нэг Йоо. Энэ гэхдээ яг шивнэж байгаа юм шиг биш. Зүгээр нэг ярьсан юм шиг заяа. За за найз нь ажилдаа очлоо за ярилцаа. Энд бас юу ухаж ирсэн бэ? Яа. Oh. Нэг юм болоо. Гэтэ та дөрөв чи одоо ингээд нэг өрөөнд байранд нэг өрөөнд хамт амьдраад байгаа юм зү. Йоо, миний тэр царайны хувирлыг харсан уу сая бүр. Йоо. Тань болчихжээ. Энэ аймар инээдтэй ёо. Яа, би араас очирч. Йоо. Энэ бүр аймар гоё тийм. Бид нар өөрсдөө ингээ бараг ингээд гэж бодлоо шин. Ийм гоё найзууд байсан ёо. Oh. Энэ дээр бол нэрээ уйлах юм байна уу? Ингэж л жинхэнэ нөгөө Энэ гэхдээ нэрээ бүрэн хэмжээний тийм том кино байсан бол үнэхээр бүр сэтгэлд ёнг хийж орох гэсэн юм байна. Оо ямар хөөрхөн юм бэ. Ийм л хүмүүс байсан шүү дээ бид ч. Ямар гоё цайван цайрлаг ямар гоё юм бэ те. Дундуур нь тэр нэг жоохон хор гараад ирсэн болохоос ш. Уул нь их жаргалтай ээжээ. Баяртай. За. Йоо, бид нар бүр энийг хийх гэж. За баяр хүргэе. Гэхдээ нээрээ яг одоо ингээд цуврал ахих тусам цуврал ингээд нэмэгдэх тусам бид хэдийн яг энэ жүжиглэх чадвар бүр аймар нэмэгдсэн Өөр түвшинд очиж байна бүр. Бас яг анхандаа яг нэг иймэрхүү юм хийнэ гэж мэдэхгүй байсан хэрнээ. Одоо ингээ хүмүүст хэлэнгүүт та жүжигчнээр сураад байна уу? Юугаар сураад байна? Тий, бараг анагаахын жүжигчний ангид сураад байгаа юм гэж асуудаг юм. Тэ ялт гэхдээ яг анх нэг иймэрхүү нэг би ч нэг анх нэг хорлоогийн дурд явж байсан хүн дээ. Яг тэр мэрийг харчих бүр аймар ичиж байсан шүү дээ. Йоо гэл нэг нөгөөд нь Facebook дээр гарч ирээд манай таньдаг хүмүүс ингээл над руу скриншот хийж явуулж мовл ямар хэцүү вэ гэж бодогдоод. Тэгээ нэг хэсэг үлээстэй аймар хэцүү байсан тэр бол. Аха. Тийм ээ? Мэдж байгаа үстэй гэж. Тэгээ хүмүүс бол бас хүүхдүүд сургуулийнхан маань үзээд бас аймар сэтгэгдэлтэй байгаа юм шиг үлээ тий. Тийм, ер нь айгүй гоё тийм өндөр сэтгэгдэлтэй аймар хүлээж үздэг, хүлээлт тавьж үздэг болсон билээ. Тийм нөгөө хүмүүс бүр ингэж дараа анги чи хэзээ юм ээ гээд нараа хөшөөс хүртэл асууж масуудаг гэсэн шүү дээ. Чатаар орж ирж мэддэг. Тийм дараагийн анги хурдан тавиач гэж гэж гэж. Тийм шиг үлээ. Тэгээ бид нар хичээж байгаа шүү. Аль болох хурдан хийх гэж хичээж байгаа. Тий. Цаг зав таарахгүй. Давхар тэгээ өөртөө бас оюутан болохоор хичээлээ судална, цаг заваа гаргана. Тэгээд бүгд өөр өөр хичээлдээ хэн хаана явж байгаа. Тэгээд дадлагатай хүртэл таардаг болохоор тэгээ ер нь цагаа ингээд зохицуулж тааруулах гэж айгүй хичээдэг. Тэгээд яг ийм зүйлийг яг бүр эхлэхэд хэн эхлүүлсэн бэ? Баярлалаа гэж хэлье. Яа, нөгөө нэг баярлалаа. Тийм, Дугуйнаахтаа бас баярлалаа. Тэгээд намайг ингээд мэдээгүй байхад нараа шууд ингээд чатаар орж ирсэн байхгүй юу? Одоо ийм юм байна. Тэгээд чамайг ингээд энэ группт нэмчлээ ингээд ороорой гэж тэгж байхад нь би яг бүр ийм аймар бичлэг мэтлэг хийнэ гэж ерөөсөө бодоогүй байхгүй зүгээр анх оюутан хөтлөгч хийдэг шиг тийм мэдээ хөтлөөл тэгэл явж байгаа байх гэж бодчихсон. Би бас яг нэг ялгаагүй зүгээр би багшаас яг ямар ажил вэ гэж асуусан чинь багш шууд группт нэмсэн байсан шүү дээ. Бүр юу билээ нэг хэсэг паникт орж байгаад. Тэгээ ялтчгүй тэгэл яг энд орсон цагаас эхлээд нийт дөрвөн дугаарыг хамтаардаа үзсэн байна. Одоо 6 сар шинэ дугаараараа бид нар уулзана. Тэрнээс наан шинэ бичлэгээр бас уулзана. Аа, их юм байна. Төлөөсөө ажил их байна шүү. Тийм. Тэгэл тэгээд бас бидний ард бол дуугарах үг аймар том байгаа. Тийм, энэ их эдит бол ер нь нэлээд чухал шүү дээ. Ямар ч бичлэгэн дээр. Тийм. Зураг авалт. Аа, хамгийн анхны бичлэг тийм, хамгийн анхны бичлэг цацагдахад доор нь маш чанартай бичлэг болсон байна гэд хүмүүс аймар их сэтгэгдэл өндөр байсан. Ойр тойрны хүмүүс маань ч гэсэндээ а ерөнхийдөө нөгөө нэг сургуулийн оюутнууд өөрсдөө ч юм уу клубүүд ч юм уу те бичлэг янз бүрийн бичлэг хийдэг штэ ерөнхийдөө. Тэнгүүд тэднээс бол холд авсан бичлэг байна гэдгийг хэлсэн. Тэгээ тэр нь бас аймар гоё санагдсан. Тэр нь мэдээж хэрэг бидний ард мэргэжлийн хүн байгаа. А тэгээ гэхдээ тэр хүн бол ганцаараа. Гэхдээ ингээд тийм зохиолыг бас яг гол яг ерөнхий зохиолыг бол гаргачихдаг. Мэдээж хэрэг зураг авна тэгээд эвлүүлэг гээд. А бидний мэдэхгүй бас аймар олон ажил байдаг. Тийм, манай камермен, эдитчин, зохиолч, найруулагч, тэгээ дуу оруулагч. Маш олон ажлыг манайх ганцаархнаа хийж байгаа. Заримдаа жоохон дур өргөнэ. Гэхдээ зүгээрээ. Тий, заримдаа жоохон муухай дүр мөр өгөө жоохон сайн сайн юм хэлүүлэх гээл гэхдээ зүгээр зүгээр. Дүр дээр бол жоохон баргалдах юм их болно. Тэр оюун хөгч дээр их гомдолтой. Дандаа бид хоёрыг те муу дүрлүүл оруулах гэдэг ер нь. Энэ дугаар дээр бол та хоёр бол алсан бэ. Найз нөхөрлөл, чин сэтгэл. Дүр биш ч гэсэн нэг жоохон ууртай дүр. Ер нь л бол ууртай дүрлүүдээ. Хоёр. Манай хоёр цайн гаргах гэдэг. Тэрийг бол ерөөсөө л дарга. Ерөөсөө л дарга. Юм бүхний том дарга маань энэ юм байна гэж. Нүгөө бол ерөөсөө л тийм хичээл. Нэг юм good boy байх хэрэгтэй. Дан чи энэ дээр бол жоохон худлаа байлаа. Гажиг нэг тийм эрдэмтний дүрийг бас их гоё гаргаж байгаа. А тийм, ер нь аль тийм. Тэрийг бол нэлээд сайн гаргана тийм. Үгүй шинжлэх ухаанд дэндүү л хайртай л тийм юм байхгүй юу? Гэхдээ царай нь бол яг л таарад байгаа юм тийм. Ер нь тиймэрхүү байвал яг л дөхөх. Түүнээс хойш нэг очрохын энэ төрөл нэг тэгж нэг хорон санаатан болох дүр биш вэ нөө. Өөрийнхөө өмнөх контентын туршлагаас хэлэхэд биш вэ нагаа. Ер нь бол жоохон тохирохгүй бай тээ. Болоогүй байна гэж. Түүхээ. Түүхээ болоогүй. Энэ дээр чинь бас манай багш байгаа. Бид нар чинь маркетингийн баг гэдэг групптэй. Манай багш бол бид эдүүгийн нэлээд тусалж дэмжиж байгаа. Мэдээж хэрэг арын албыг бүгдийг даадаг. Бидний хийж байгаа юм дээр ч гэсэн аймар танилцж байгаа, санал бодол ч гэсэн нэмж байгаа байх. Тэнгүүд манай багш аймар хөөрхөн бид нартайгаа аймар ойрхон штэ. Групп дээр маань маазарна. Яг бид нартай адилхан л бид нартай адилхан харьцаад байдаг тийм. Бүр ингээд дотно чөлөөтэй чөлөөтэй байдаг. Тэгээд сая ойрын жишээ гэхэд л те яг ингээд зураг мурганд орохооргүй болоод ингээд нүрээ буцсан байсан найз маань орж чадахааргүй болсон чинь манай багш зүгээр ядаж дэлгүүр гарчих гэж хэлсэн. Гарсан байхаа манай найз дэлгүүрлээ. Тэр хэмжээний ингээ бид нартай аймар ойрхон байдаг. Тий. Тэгэл бид нар ингээл энд байгаа хэрнээ ард бол бас гоё гоё хүмүүс байдаг. Бидний ард ингээд энэ хоёр хүний ачаар л ер нь энэ контент бол энэ хүртэл явж байна. Аа, баярлалаа. Нүүрэн дээр нь бид хэд л яваад байгаа л бид байвал яваад байна. Зүгээрээ. За жоохон яа. Яа, за. Эсвэл их байгаа та. Би яагаад ч юм энэ дөлгөөнүүд харын энд аймар дуртай. Тий, аа тий, тэрийг бол аймар гоё. Яг ингээд дүнэг маань. Энийг бол би Джеки Чанаас хойш л үзэж эхэлж байна. Step by step гэдэг одоо mentorship хөтөлбөр Shark Shark Farm гэдэг одоо тийм явж байгаа тий. Тэгээ манайхан сайхан идэвхтэй оролцоо төслөө баг болоод илгээгээрэй. Тийм шүү дээ нэрээ. Тийм. Энд чинь бидний сургуулийнхаа маркетингийн талаар бичлэгээ хийж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгвэл бидний ингээд зохиол дунд мэдээж хэрэг сургуулийн маань давуу тал болох танилцуулах зүйлүүд нэмэгдэж байгаа гэсэн үг. Энэ дугаар маань ялцчгүй Pharma Shark гээд step by step-ийн шилдэг төслийн одоо тэмцээний маань гол зүйл байсан гэсэн үг. Тэнгүүт одоо манай сургуулийнхаа мэдээж хэрэг бүгдээр айгуу гоё идэвхтэй оролцохыг уриалж байгаа. Тийм. Бидэд бас аймар хурал том хурал хийсэн. Мэдээж та нар постерыг нь харсан байх тий шагналын санг нь харсан байх. Мэдээж өөрсдөө бас ингээ өөрчлөх, шинэ зүйлд хөтлөх маш том боломж өөрсдийнхөө ингээд шинэ гарааны бизнесийг тий зөвхөн ингээд оюутан байгаа л нэг сураад авах биш бас шинэ гарааныхаа бизнесийг эхлүүлэх боломж болохоор нээлттэй оролцоорой анги болгоноос тий баг болгоод оролцох нээлттэй шүү. Энэ дээр аймар гоё үг байсан. Боломж таныг хүлээхгүй харин бид таныг хүлээж байна. Тийм утгатай байсан. Бүгдээ гоё бизнес санаагаа явуулаарай. Та тэд бүр аймар олон нөөц боломж байгаа шүү гэж гоё айгуу том боломж байгаа шүү. Ер нь бол төрүүлэх хангалттай боломжтой хэн ч байсан төрүүлж чадна шүү дээ. За жахуу үзье. За үзье. Энэ бичлэг болгон дээр нөгөө нэг энэ сургуулийн юм оруулж ирж байгаа гэсэн шүү дээ. Аа. Тэр 2 3 1 нөгөө хорлоогийн дүр дээр яг сургуулийн юу орж ирсэн юм? Бид нар химийн хичээл сайн гэж орж өгсөн. Яг Яг штэ харалта би ингээ бүхэлдээ сахар ургуулдаг бодис нэрлэж байдаг штэ тэнд чинь. Нээлт гэдэг. Яг сургуулийнхаа юуг оруулж ирсэн юм бэ? Сургуулийнхаа Сургуулийнхаа юу? Сургууль дээр гоё хосон хийж болдгийг үзүүлсэн. Тийм хаягдаж бас үзүүлсэн тийм. А тийм бас тэгээ хорломогийн оронд хор хутгаж бас болдог ба гэдэг. Заавал ганц хорлоотой бай. Нэг хүн байж тийм. За жоохон За тэгээ үз. Энэ аймар гоё байгаа. Цаасаа Тэр заас бараг нэлээ яваад. Олон давсан. Аймар сандраад авсан. Гараад авсан. Ямар үнэн бэ? Хүй чоо. Ямар үнэн бэ? Аймар хэцүү би ч дээрээс нь харан бүр байна. Voice record хийгээд амар шиг байсан. Voice record хийсэн чинь Тэнд би сууж шít бүр. Тийм. Энэ хэсэг дээр муу юм болсон юм шүү дээ. Хөөе чи манай сургууль. Хулгайч. Ой. Уушлаа. Бүр улаан цагаан дагарсан тий. За бас ямар кино вэ? Би хулгайлж чадахгүй. Мах хулгайлах байгаа хүнийхэн царай. Ямар дугаар чинь дугаар хийх юм бэ? Хэлсэнээ хичээжтэй. Э? За манай хоёр. Үгүй сүнс биш. Ингэж орж ингэж орж. Окей, босс. Окей, босс. Тэгэж байхад хамгийн фейл хийсэн нь оюутан хүч дээр хэсэг. Тийм бид хоёр ерөөсөө дандаа ингээ хорон санаа гэд гаргадаг, хорон хутгадаг. Хамгийн ааштай тэгсэн хамгийн фейлдэг. За ерөнхийдөө маа ийм дүр бүтээсэн байна. Аа гэхдээ би уучлалт гоё биш. Үргэлж дундуур нь Үргэлжлэл би. Одоо гэхдээ яг сүүлд нь яг. Одоо энэ дөрвийн нөгөө нэг байранд цуг амьдарч байгаа, тэгээд энэ юу харилцаа нь яаж засрах бол? Засрах бол Үргэлжлэл бол ерөнхийдөө байхгүй. Гэтэ би маш муу дүр болсон байгаа. Гэтэ тэгээд дараа нь эвлэрсэн байгаа шүү. Амьдрал дээр бол айгүй гоё байгаа шүү. Зүгээр дээр л ингэж байгаа. Анхнаар зөр бол өргөө хул зүгээр ганц ганц дүрвлэл явдаг байсан. Тийм штэ аймар өөрөө баяжуулаад. Тийм, өөрөө шууд яриад л явждаг. Шууд ингээд гаргаад байдаг. Би тэгээд ямар жүжигчин өвдөлттэй хүн бэ гэж бодсон. Тийм. Одоо ингээд надтай хамт сцен авахлаа гэхэд зүгээр намайг ингээд хөтлөөл биш. Одоо хоёлаа ингэчээ гэл тэгэл ганц л явдаг байсан. Тэр дугаар. Дугаар мугаар бол зардаггүй. Тэр бол зохиол хийсэн. Тийм. Тийм дугаар бол өстэй мэдэхгүй нэг тийм тэр зохиолыг одоо яг нэг хүн боловсруулсан байгаа. Гэтэ тэр хүн өстэй аймар юм. Йоо, гэтэ тэр зураг тэр нөгөө нэг зохиолыг боловсруулсан хүн гэнэт гэнэт айгүй сайн сайн үг оруулж ирнэ. Окей, босс. Тэр бүр аймар штэ. Гэтэ бид хоёрын дүр юу юм бэ нэ? Ер нь сөрөг тал руугаа хийсэн юм шүү дээ. Ер нь сөрөг тал руу. Би гэтэ хамт ингээд хийсэн. Ингээл байгаал ингээл Тийм. Цэг бол пилдэг юм шиг пилдэж. Тэр хүн чумал зад өнгөрдөг те. Тийм. Тийм үү? Ерөөсөө пилдэг юм шиг. Ерөөсөө яг явцсан юм шиг. Ингээд дараа дахиж үзэхээр за арай биш дахиад зүгээр сайжруулах юм биш яг алдах юм биш. Тэгсэн чинь би бол хангалттай сайхан фейлдэг. Гэхдээ зүгээрээ би сурна. Загнадаг болсон. Зүгээр хэлж Хэлсэнгээ хэлж штэ. Хэлэхгүй байсан юм чинь. Тэн дээр гайхсан гэтээ нэг уурлах юм болоогүй байхгүй юу? Тэгсэн чинь хэлжээчтэй гэж аймар уурласан байсан. Тэгээ бүр ингээд хэлэхгүй ингээд таг гацсан зэ би бүр яхаа мэдэхгүй болоод ингээд бүр нэгсэ тэгээд суусан шүү дээ бүр. Угаасаа камерын өмнө надад бол тэр аймар урт хугацаа. Юу ч хэлэхгүй ингэж гүлээд суу. Гэтэ камерын өмнө яг ингээ удаан суугаад ч юм уу. Ер нь ингээ яг тулаад гэнэт 1 2 3 гэх эхлэнгүүт үгээ мартах айгүй хэцүү шүү дээ. Тийм. Тэгээд яхад агаа ингээ яг тоолж исэн ингээ дундуур нь ингээ бождог те эхлэе. Тэнгүү шууд гацсан нөгөө тэний хэлж байгаа байлоо. Юу лээ гэж бүр бодлоо. Эхлэе гэхээр эхлээрээ гэхээр нэг эхлэх ёстой болоо гэхээр заримдаа үгүй гэж байдаг. Байж болоогүй байсан байх. Тэр гэхдээ ингээд яас үргэлжлүүлээд явчих байхаа л гэж боддог байхаа. Тэгээд ер нь эдитэн дээр бол ингээд байнгын тасалсан юмнууд хэцүү байдаг байхаа. Тэгээд ер нь бол ингээд үргэлжлүүлсэн юмнаас бол яхад Төнхөд тий. Тийм. Би бас тэрийг тэгж боддог. Тэгэл би агааг хэлдэг. Бидний алдсан ер нь тэр дор устгаа явчих дөө гэж. Харс депресст амар гэж тэгээд. Суугаал ингээл байгаад байгаа юм тэгэл. Сөрөг байсан. Сөрөг хоёр хүн Аймар сөрөг. Реакшн харлаа. За баярлалаа. Нэг тийм л энэ да. За амартай ч өнөөдрийн маань реакшн бичлэг үүгээр өндөрлөж байна. Бид нартай хамт хичнээн минут ч болсон мэдэхгүй ямартай ч 12 минутын бичлэгийг бол маш удаан хугацаанд үзлээ. Бид нартай хамт үзэж таалан сэрсэн та бүхэндээ баярлалаа. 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 Дараагийн бичлэгээр уулзъя. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай.